За өнөөдрийн чуулганаар чухал 2 асуудлыг, за ер нь 3 асуудлыг хэлэлцлээ. За хамгийн эхлээд мэдээж нөгөө бүх нийтийн амралтын өдөр буюу бям гаригуд таарах юм бол ажлын өдөр шилжүүлж амраадаг байх юм хуулийн төсөл санаачилсан уян зэрэгүүтэй гişүүд. За тэгээд энийг хэлэлцээд баталчлаа. Гэхдээ юу гэж баталсан вэ гэхээр үндэсний их баяр наадам цагаан сар гэсэн нөгөө томоохон баярууд үндэсний хэмжээний энэ баяр амралтын өдөр таарах юм бол одоо дараа 7 хоногийн ажлын өдрүүдэд нөхүүлж юм амраахаар баталлаа. За ингээд энийг баталснаар чуулга ихэлсэн. Араас нь нөгөө нэг одоо 4 сайдын дөр үзэж байгаа. Евразийн эдийн засгийн холбооны худалдааны төр хэлэлцээр хэлэлцлээ. Үүнийг хэлэлцлээ батлах хэсгийг. За ерөнхийдөө нэг юм 360 гаруй нэр төрлийн бараа байгаад байгаа. Тэгээ эндээс одоо харилцан тухайн одоо Евразийн эдийн засгийн холбоонд байдаг 5 орн харилцан хоорондоо татврын хөнгөлөлтөө болон татваргүйгээр бараа одоо импортлж экспортлох юм төр хэлэлцээр байгаа. За манай улс 3 жилийн хугацаатай энэ төр хэлэлцээрт орж байгаа. Хэрвээ манай улсад одоо ашиггүй цаашдаа ингээд жилийн хугацаанд яваад үзэхэд ашиггүй иймэрхүү хүндрэлтэй талууд гарах юм бол энэ хэлэлцээрээс гарах юм бүрэн боломжтой. Энэ гэрээн дээр угаасаа заагаад өгсөн байна. За манай улсад энэ ашиггүй байна. Тийм учраас бид энэ хэлэлцээрээс ингээд гарлаа гэд гэрээнд зааснахад гарах боломжтой байна. Ингээд 4 сайдын өрөг үтсэн Хүрлбаатар, Ган Төмөр, Учрал одоо ингээд энх 2. За ерөнхийдөө хамгийн одоо чухал ажлууд нь 2 сайд дээр нь явагдсан. Анхны оруулж ирсэн Хүрлбаатар болон за тэгээд 2 дахь одоо авч явсан Ган Төмөр гэсэн энэ 2 сайд дээр хамгийн чухал ажлууд нь хийгдсэн гэхэд ерөнхийдөө болно. Тэгээд Учрал одоо нэг тийм удаагүй эдийн засгийн хөгжлийн сайд дээр одоо энх 2 мөн томилогдоод удаагүй байгаа. Гэхдээ энх 2-ын ширээн дээр бүх одоо бичиг цаас нь бэлэн болцсон. Өмнөх уулзалтууд нь хийгдсэн. Ийм баримт ирж байгаа. За Ган Төмөр одоо эдийн засгийн хөгжлийн сайд багтаа нэг чухал одоо харилцан юм тохиролцоо хийсэн. Энэ юу гэхээр 23 нэр төрлийн бараан дээр эргүүлж ярилцаад за энэ бараа бүтээгдэхүүн одоо манайх дотооддоо үйлдвэрлэдэг. Тийм учраас ингээд татваргүйгээр оруулж ирэх юм боломж байхгүй байна. Тийм учраас энийг эргээд ярилцъя гэд ингээ ярилцсан. За тэгээд нэг хид хідэн бараанууд дээр яг ингээ тэглээгүй. Тэгтээ тоош их заагаад үлдсэн. Ерөнхийдөө дийлэх дээр нь манай талаас тавьсан саналыг цаана хүлээн зөвшөөрсөн гэсэн. Гэхдээ өндөг, улаан буудай, за тэгээд нөгөө йогурт зэрэг иймэрхүү бүтээгдэхүүнүүд дээр одоо йогурт бол бүр хилцэж чадаагүй. Йогуртыг ингээ цаанаас нь оруулж өрмөн бүтээгдэхүүнийг мөн цаанаас тийг татварт оруулж ирсэн. За өндөг, улаан буудай дээр 2 тал ярилцж ягаад өндгийг 90 сая хүртэл. За 90-с дээшээ гарах юм бол нөгөө 50% татвараа төлнө. 90 сая дотор бол тийг татвартай иймэрхүү оруулж ирэхээр тохиролцсон. За улаан буудай мөн ижилхэн тооноор нь хэмжээд тэр түүнээс дээшээгээ оруулж манай улс руу оруулж ирэх юм бол татвараа төлөх. Ийм нөхцөлтэйгээр Евразийн эдийн засгийн холбоонд бид нэр одоо худалдааны төр хэлэлцээрт орох гэж байна. За үүнийг хэлэлцсэн. Гэхдээ санал хураалт явагддаг. Маргаашийн 10 цагийн чуулганаар эцсийн одоо санал хураалт явагдана. За үүний араас нөгөө стратегийн чухал ажил бүтэлтэй бүтээгдэхүүний хангамж, нийлүүлэлт энэ гэсэн нэг нөгөө сүртэй нэртэй хуулийн төсөл орж ирсэн. Энэ нөгөө засгийн газраас барьж байгаа Дамжин нэм сайд ахалж орж ирж байгаа. Мэдээж одоо аж үйлдвэр баялагын сайд өөрөө толгоолоод орж ирж байгаа. Энэ хуулийн төслийг хэлэлцлээ. За энэ одоо ямар учиртай юм бэхээр өмнөх одоо бичлэгүүдэд би тайлбарлсан. Ерөнхийдөө нэг юм байна. Одоо сая нэг бензин тасалтаад хэсэг одоо хон жонжин очрлоод боо юм боллоо шүү дээ. Тэгэхээр манай улс нөөцгүй байгаад байна. Тэгээ нөөцгүй байгаа учраас ингээд бензин яг ингээ хомстоод байна. Тийм учраас бид нэг нөөцийн сав барья. Тэгээ нөөцийн сав барихын тулд Монгол банкныхаа хуулийг нэг удаа одоо байхгүй болгоод нөгөө нэг ковидын үед нэг худалдаа авалт хийжсэн та нэг тиймэрхүү хөрөнгө оруулалт зээл олгоод нэг тиймэрхүү. Тэгээ Монгол банкныхаа хуулийг өөрчлөөд тэгээд аж ахуй нэгжүүдэд зээл олгоод тэгээ аж ахуй нэгжүүд нь одоо нөгөө шатхуун импортлдог аж ахуй нэгжүүд нь зээл аваад арилжааны банкудаас зээл аваад тэгээд
нөгөө шатхууны сав барих ийм одоо хуулийн төсөл орж иж байгаа. За ер нь нэр нь л нөгөө стратегийн чухал ач холбогдол бүтээгдэхүүн төргээл нэг сүртэй юм болохоос биш иймэрхүү хууль орж иж. Тэгээ ингээд энэ 5 жилийн хугацаатай хэрэгжинэ. Тэгээ яагаад ийм урт хугацаатай байгаа юм бэ гэд маш олон хүмүүс асуусан. Тэгээ яг зөв ерөнхийдөө энийг ингээд явандаа хэрвээ нефтийн үйлдвэр нь ашиглалтанд орчих юм бол 1 жил ч өнө 2 жил ч өнө болоод ингээд цуцалчиж болно гэсэн зүйлийг ярьж байгаа. Тэгэхээр яг нэг юм юу тавиад байгаа юм байна л та. Нэг юм хугацаа тавиад байгаа юм байна л да. Өөрсдөө итгэхгүй нөгөө нефтийн үйлдвэр нь 27 онд ашиглалтанд орно гэдэг уг нь Андмын сайд өөрөө яриад байгаа. За гэхдээ үүндээ итгэхгүй тийм нэг юм хугацаа тавиад 2030 он дуустал шүү. Энэ одоо хуулийг оруулж ирж байгаа. Тэгээ улсын хурлын дараа 30 жил хүртэл өөрөө гайхаад юу 2030 он хүртэл юм уу тэргээ гайхаад байл. Тэгээ ингээд энэ зээл нь одоо цаашаага яах юм бэ гэсэн чи их сонд 18% хүүтэй ингээд баг 19% хүүтэй ингээд аж ахуйн нэгжүүд зээл болох гэдэг. Тэгээ арчилсан намын дарга зөгтгөрл тэгж асуусан. Энэ 19% зээлийг чинь аж ахуйн нэгжүүд аваад тэгээ яг ингээд шатхууныхаа савыг барья гэж нөө ийм зээл аваад барья гэж нөө гэж асуусан. Тэгээ үүн дээр нэг тодорхой хариулт хэлээгүй. Таны гаргаж байгаа наад одоо болгоомжил чинь ерөөхдөө үндэслэлтэй гэсэн мөртлөө тэгээ өөр юмар явцсан. Мэдгүй 19% хүүтэй зээл аваад нөгөө компани цаашаага шатхууны сав барих гэх мэтчлийн иймэрхүү нэг юм ерөнхийдөө нэг юм алсыг хараагүй зүгээр нэг ойрыг харсан л нэг иймэрхүү юм болоод байгаа. Тэгээ чуулган дээр гişүүд маш их шүүмжилж байгаа. Тэгээд юу гэж шүүмжилж байгаа нөхөр энэ зүгээр шатхууныхаа үнийг чөлөөлчүүл яад юм бэ? Монгол Улсын засгийн газар Роснефттэй хатуу гэрээтэй. Тэгээ нэг юм А92 тэгээд дизель түлш гэсэн иймэрхүү одоо за дизель биш А92 дээр нэг юм үнийг тогтоогоод идэг засаг өөрсдөө гадуур одоо зарж байгаа шатхуун зүг станцуудыг тэдэн дөрвөнд үнэ байр гээд тэгээ ингээд цаанаас хямдралтай аваад ингээд үнийг ингээд бариад идэг. Тийм учраас үнэ чөлөөлөх асуудлаа ер нь ярих хэрэгтэй юм шүү. Тэгжээж ингээд цаашаага аж ахуйн нэгжүүд ч өөрсдөө төрөөс мөнгө зээлж 19% хүүтэй мөнгө зээлгүйгээр сав тэр нөөцийн сав бариад явахын боломж нь нэгдэх юм биш үү гэсэн иймэрхүү байдлаар шүүмжилж байгаа. За тэгээд манай улс руу одоо энэ ангарскийн үйлдвэр шатхуун нийлүүлдэг. Монголчууд зориулж. Тэгээ энэ ангарскийн үйлдвэр нь яадаг вэ гэхээр өвөлдөө ингээ амарчдаг. Тэгээ ингээд хавраас шатхуунаа үйлдвэрлэж эхэлдэг. Тэгээд ингээ цаанаас юу гэж нэхэр нэг ангарск ингээд л байгаа байлаа л дээ. Та нар ингээд өвөл бид нар ингээ амарж явах хугацаанд хавар бидний ингээ ажиллаж явах хугацаанд тэр шатхуунаа нөөцлөөд тэр нөөцсөн шатхуунаа өвөл нь хэрэгжилж болдгоо юм уу? Ингүүл илүү дээр юм шүү гэсэн иймэрхүү зүйл яриад байгаа юм шиг байна. Тэнгуүтлэн л нөгөө толгойд нь чийдээ асаал нөөцийн сав барих хэрэгтэй юм байна гэд нөөцийн сав барих гад гэж чичрээд байгаа. Тэгээ Монгол улс ерөөхдөө нэг юм 480 мянган тонны нөөцийн савтай гэж байгаа шатхуун. Гэхдээ үүний одоо баг 20-30 орчим хувьд нөгөө хуурамч шатхуун хадгалаатай байдаг. 130 гаруй мянган тонны хуурамч шатхуун хадгалаатай байдаг гэж. Тэгээд ингээд 3-1-ийн хуурамч шатхуун ингээд эзэлчээд идэг. Тэгээ үлдсэн дээр нь ингээд эргэлдэж идэг. Энэ иймэрхүү зовлонтой тулгарчаад ингээ хаана ингээ зовлонтой болчоод тэг яг яах вэ гэдгийг ингээ шийдэж чадахгүй ингээ байгаад идэг. За энийг бол мэдээж засгаас оруулж байгаа. Одоо тэгээд ингээ хүчиндээ батлуулах нь тодорхой авах. Цаашдаа ингээ шатхууны нөөцөөсөө барих юм байна. Тэгээ энэ дээр нэг аж ахуйн нэгжүүд нэг юм эрсдэл тулгарч байгаа. 19% хүүтэй аваад тэгээ нөгөө нөөцөөс аваа барихгүй зарим нэг одоо өөр зориулалтаар ашиглах гэсэн иймэрхүү компаниуд орж ирээд тэг ингээ арилжааны банкнаас зээл аваад цаашаага нөгөө заваарсан юм болох үдэ гэдэг шиг нөгөө жидүү шиг юм болох үдэ гэдэг шиг ийм болгоомжл бас яваад байгаа. За тэгээ ерөнхий нэг ийм хоёр хууль санал нь хураагдсангүй. Тэгээ өнөөдрийн чуулганд санал хураагдсан учраас өнөөдрийн чуулганд гишүүд эрс маш бага байл. Ердөө нэг 50.1 хэдэн хувиар л гишүүд эрс сууссан. Тэгээ нэг 60 хэдэн гишүүнтэй л эхлэх шиг боллоо 63 4 гишүүдээс. Тэгээ сүүлдээ нөгөө гишүүд нь байхгүй болсон. Тэгээл нэг хэдэн хууль санаачилсан хэдэн хүмүүс нь за тэгээд нөгөө нэг засгийн газрын нэг ганц нэг сайдууд ингээ суугаад идэг. Танхим нь хаваасан. Тэгээ үг хэлэх гэж байгаа хэдэн гишүүд нь мөн сууж идэг. Тэгээ яалтчгүй нөгөө улсын хурлын дарга нь эрс хөрөхгүй байгаа учраас маргааш өглөөний 10 цагийн чуулган руу хүртэл хойшлуулсан. Тэгээ ингээ эрсээ бүрдүүлээд ингээ чуулгандаа ирээ суугаад саналаа өгөөрэй гэд хилээд чуулган каалаа. За ерөнхийдөө нэг иймэрхүү
3 асуудлыг хэлэлцлээ. Маргаашийн чуулганаар санал хураалт явагдах нь байна. Тэгээ ингээ өнөөдрийн чуулганы хилцсэн үйлчлэгийн үеэр харж байхад ерөнхийдөө ингээ стратеги ач холбогдол гэдээ орж ирж байгаа нөгөө хангамжийн дэвшлэг орж ирж байгаа хууль нь батлагдах юм шиг байна. Дийлэх гişүүд дэмжиж байна. За Евразийн эдийн засгийн холбооны худалдааны төр хилцээр мөн дэмжигдээд гарах юм байна. За тэгээ маргаашийн чуулганыг харцгаая. Анхаарлаа тусанд баярлалаа.